Hi, би доктор Бернаас мэдчилж байна. За, Шанхайд ирээд 3 сар болсон байна. Одоо яг их сургуулийн амьдралаар амьдраад 3 сар болсон байна. За, би тэгээд өнөөдөр болохоор ер нь хятадууд өглөөний цайн дээрээ маш олон тийм улаан бүтээгдэхүүн иддэг. Тэгээд талах янз бүрийн тийм мембо ер нь bakery тал руугаа тийм юмнууд иддэг бохгүй юу. За, тэгээд би та бүхэндээ өнөөдөр хятадд зарагддаг сонин содон надад ингээд харагдаад өө за энийг идэж үзэх юмсан, ингэх юмсан гэж бодсон. Олон төрлийн тийм улаан бүтээгдэхүүн авсан байгаа. Одоо бүгдээрээ цуг амтлаад оноо өгцгөө. Ийм олон юмнууд авсан нэг төр. За, тэгээд энийг болохоор хоёр бичлэг болгоо. Тэгээд part 1, part 2 гэж оруулсан. За, тэгээд бүгдээрээ харцгаая. Идэх юм авсан учраас уух юм байх хэрэгтэй. Тэгээд ийм Yakult хятад Yakult авсан. Тэгээд Zootopia 2 гарцантай холбоотой ийм хөөрхөн бүх юмнуудын ингээд шалц хаалгаанууд ер нь ингээд амар хөөрхөн Zootopia болсон. Амар гоё. Байгаа хгүй юу? За за. За за. Бүгдээрээ шууд Yakult уугаад амсаад үзье. Тараа. Чиний төлөө гэдэг. Чамайг имслэг үзэр сурсан байт юм аа. Тэгээд эдгээр бүх зүйлсүүд нь ингээд нэг торт үйл аваад заяа. 46 ян авсан. Юм авсан гэсэн. 15 ширхэг зүйл аваад. Гэтэ энэ болохоор ингээд грамлаад грамлаад авдаг хгүй юу? Тэгээд грамлаад тэдэн тэд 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 гэж юу нь бол явчихж байгаа. Ийм урт. Одоо бүгдээрээ эхнийхээ нэг идэж үзье. За, энэ болохоор зүгээр байдаг юм шиг, байдаг талах юм шиг байгаа. Тэгээд ер нь бол калори ер нь бараг багтай. Тэгээд айгүй багтай. Тэгээд уураг ер нь ихтэй гэж хэлсэн мөлий. За, калори харцгаая. Тэгээд та бүхэн намайг дураагаад ер нь нэг дор юм олон юм хольж идэж болохгүй шүү гэж чи өвдөн гэдгийг анхааруулъя. За. Энэ салат юм. Амар зөөлхөн байна. Тэгээд маш олон өрнүүд байна. Амар аргу байна. Амар ийм өрнүүд нь амтагтаад тэр нэг юм өөр амт. Шанс гэдэг үү? Гүн. Энд чинь чавга юм болов. Нэг юм улаан өнгөтэй ийм ийм юмнууд байдаг даа. Тэгээ дээрээс нь болохоор нэг хушигтай байхгүй тийм ийм ер нь жоохон эрүүл мэндэд сайн. На. Надад бол нэг илүү дутуу амт бол амтдаггүй. Айдгүй санагдчих. Энд 7 оноо гэ. Ер нь 5-аас дээшээгээ оноо өгсөн. Идэж болохоор юм байна, авч болно гэсэн утгатай шүү. Цараа. Банан. Банантай талах юм шиг байна. Тийм, банантай. Яг яаж та бүр яг банан. Бананы хэлбэр. Банан нарт тийм ямар гоо. Янзын сайхан банан байна. За. Яг банан шиг хэлбэртэй. Хэлбэр төс нь л яг л банан л. За, дотроо юмтай үгүйг нь харцгаая. Дотроо юм шар өнгөтэй юмтай юм байна. Үн хараас хальт нь ингээд яаж байгаа юм шиг. Ямар юм сонирхолтой юм бэ? Энэ бараг хальт мэсэн хуулаад идэх юм шүү. Яг нөгөө банана bread гэдэг чинь яг л тэр юм байна. Дотроо юм масал ч юм уу юу юм бэ? Нэг юм сироп шиг утга юм юм байна. Бананы амар хурц амттай. 7.5 оноо. Банан. Дараагийн нь ийм юм. Одоо ингээд яг энэний гадна байгаа ийм шар юмнууд ингээд та нар юу нэг хятадд байж хат ер нь харсан байх. Нөөсөн гээд тэгээд энэ болохоор ингээд нэг юм махны амттай ч юм уу тиймэрхүү юм байдаг. Тэгээд ийм юмтай талах байна. Нэг юм махны юм шиг, халан ногооны юм шиг тийм юм да. Өнөр өнөрт чинь. Яа, өнөрийн өнөртийг надад муу санагдаад байна. Тэгээд энэ болохоор дээр нь зүгээр энийг ингээд түрхсэн юм шиг, нөгөө тал нь болохоор зүгээр ингээд талах юм. За, амсч үзье. No. Яг яг л 5 оноо л. Гэтэ ингээд их юм ихий гэдэг юм бол Мэдэхгүй байна. Энэ нүг яг зүүн дотор мотор хийсэн байвал эсвэл нөгөө нэг сэндвичтэй. За. Pineapple-тай талах. Сонио өндөр уншиж байна. Тэ битгүй юм. За нэг юм юм байна. Тэгээд дөрөнгийн талах гараад л. Манай донтолтой л юм байгаа юм шиг. Нэрнг pineapple байж магадгүй юм шиг. Мм. Ер нь жоохон чихэрлэгдүү. Яг ананасны амт бол байна. Тунд агуунттай. 6 ногё. За дараагийнх нь ингээд сундаг дотроо энэ болохоор ийм юусан. Энийг юу гэлээ. Маршмеллоу шиг юм байна. За. Өнөр бол янз бүр тасархай. За бүгдээрээ сундах нь харцгаая. Амар гой зөвлөх минь. Бүр маш зөвлөх. Өнөрөө шууд ингээ авах шүү дээ. Яг мочи юм шүү энэ баг. Мочи шиг. Энэ нараа. За за сунжина сунжина. За амсцгаая. Мм. Ой. Саяных 10 ногийн. 10. 10. Дараагийнх нь бяцлагтай юм талах. Талах шиг юм өрмөнцөр шиг юм. Бяцлаг бол юмшиж байна. Нэг ийм юм байна. Гонцгой. Уу яана. Ийм. Ингээд онгойлгоод өгч. За дотроо ийм нэг нэрнгэс бяцлагтай юм шиг. Нэрнгэс бяцлаг юм байна. Талах нь бол гоё юм. Би бяцлаг амар дуртай. Гэхдээ энэ бяцлаг бол нэг тийм сүртэй амтгцсан юм алга. Надад бол таалагдчих. Яг ийм нэг стиктэй л. Тэгээд юм бол хэсэгтэй бол дайжгүй юм шиг санагдчих. Энд 9 оноо. Ийм cheese тэй waffle. Нэг амсч үзье. Өнөр бол юм дайгүй. За амсцгаая. Мм. Печеньер хөс. Мм, өстой гоё юм. Энэ бол янз шүү. Энэ дараа нэг нэр 10 10 10. Дараагийнх нь ийм байвал. Энэ нэмсэн хэлбэр нь хөрхөн төрхөн сонир санагдав. Яасан. Өнөр нь бол яг нэг тийм өргөн зүр шиг өнөртөж юм. Яг ингээд авчих. Дотор нь ийм шар өнгөтэй. Илүү таамтай байхгүй. Өндөг амтдаж. Гоё амттай. Яг ингээд имжлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. За тэгээд бүгдээрээ надтай цуг байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд миний таалагдсан 3 яг 10 он өгсөн юм байгаа шүү дээ. 3 7 2 лөө. Тэгээд та бүхэн тэгсэн хятад ирээд амсаад үзэж болно шүү. За тэгээд бүгдээрээ дараагийнхаа бичлэгээр part 2-оор уулзтлаа. Түр баяртай.